Шилдгийн шилдэг ханган нийлүүлэгч номинац. Тасу Мегаватт компани. Чанарын удирдлагын ISO 9001 олон улсын стандартыг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн эрүүл мэнд, аюулгүй ажиллагаа, байгаль орчны урт хугацааны стратегийн төлөвлөгөөг боловсруулж, түүнийг ажлын нарийн төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлж байна. Жилд 400 гагнуурын техникч, 50 гагнуурын инженер, 100 гаруй цахилгаанчин бэлтгэх мэргэжлийн сургалтын төвийг Германтай хамтран байгуулад үйл ажиллагаагаа явуулж байна. 80 гаруй ажилтныг гадаадад мэргэжил дээшлүүлэх сургалтанд хамруулсан ажилтнуудад ам байр худалдан авахад нь санхүүгийн дэмжлэг үзүүлдэг. Хөдөлмөр хамгааллын ховдос цэвэр ус цэрэг бүтээгдэхүүнийг Өмнөговь аймгийн ханган нийлүүлэгчдээс худалдан авч байна.